За таван толготой холбоотой нэг асуудал сая асуул та. Тэрэн дээр бол зүгээр товчхондоо хэлэхэд бол 268 дугаар тогтоол гээд сая 8 сард 14 онд тендер зарлагдсан. А тэр тендер маань болох тэр юу байсан гэхээр засгийн газраас олон улсын тендер 10 он зарлагдсан тендер одоо үжид 5 дахь жилдээ явж байгаамаа. Таван толго одоо ордыг хөгжүүлэх гадаадын дотоодын хөрөнгө олох шалгуулах гэдэг. Тэгээд тэнд чинь нэг 10 ондоо шалгаруулж байгаад 11 ондоо тэгээд нэг жоохон бантан болгоод ингээд тус төр орхицсан байсан нэг 6 хүний дунд дахиад захаа явуулсан юм бэл. За та нар хүрээд ирээ дахиад манай Монгол хөрөнгө оруулалт хийгээд хэ 5 толгой ордыг хөгжүүлээд хэ. Гэхдээ энэ дээр бол одоо 51% дээр нь дотоодын аж ахуйн нэгжтэй хамтарч орж ирээрээ гэдэг тийм шалгуур тавьсан юм бэл. Тэгээд манай дээр бол тухайн тендерт орж исэн Шинхуа хятад улсын компани Peabody 2 бас хоёлаа л ирж уулцсан. Юу нэгэ танаа дотоодын нүүрсний үйл ажиллагаа явуулж байгаа компаниуд ярих юм бол танахтаа л ер нь хамтраад орвол ер нь хамгийн боломж юм байна. Тэгээ бид нар хоёлаа тань ярьж байгаа ерөнхийдөө хамгийн зөвхөн бидэнд биш, консорциумд биш. Улсад бас хамгийн боломжийн хөвлөр нь ерөнхийдөө энэ Шинхуатай хамтраад, Дээрэн Сумитомотой хамтраад явуучих нь хамгийн боломжийн хөвлөр юм байна гэдэг бид нар бас бизнесийнхаа сонголтыг бол хийсэн. А тэгээд тэрнийхээ дагуу тендерийн материалаа өгсөн 12 сарын 1-нд өгсөн. Тэгээд сонгон шалгуулт нь явагдаад ажлын хэсэг нь манай консорциумыг одоо Energy Resources Монголын Хятадын Шинхуа корпорац, дээр нь Sumitomo корпорац Японых ингээд энэ гурвал одоо тендер шалгарлаа. Тэгээд 1 сарын 5-наас хойш ингээд аль биесний хилцээлээ хийсэн. Хууль зөрчсөн юм, янз янзэн юм яриад байгаа. Зүгээр би хэлэхэд бол энэ бүх гэрээг бол бид нар хуулийн дагуу байгуулахыг л үсэж байгаа. Яагад вэ? Хууль бус юм хийх ерөөсө боломж бол байхгүй шүү дээ. Яагад вэ? Гэрээ хууль бус хийчих юм бол тэр гэрээ ч хүчнэггүй шүү дээ. А бид нар ямар гэрээ хийх чинь гэхээр төрөүний дурдаадсан тэр хөрөнгө оруулалтын хуулийн дотор хөрөнгө оруулалтын хууль гэдэг нь хөрөнгө оруулалтыг хамгаалахын тухай гэрээ хийж болно л гэж байгаа юм байна. Тэгэхээр бид нар хөрөнгө оруулалт хийгээд эрсдлээ хамгаалах чагаа хүмүүс ямар нэгэн байдлаар хууль зөрчичихгүй гэдгээ бид нар өөрсдөө хамгийн түрүүнд илүү хянаж байгаа юм байна. Логикор бол. Яагад вэ? Өнөөдөр нэг засаг байж болно, 4 жилийн дараа дахиад нэг засаг байж болно, маргааш нь дахиад нэг өөр хүн байж болно. Яг нь уулс төрчид иржил байдаг, явжил байдаг. Хувь хүний үзмчээс хамаарат бизнесийн одоо тэр хөрөнгө оруулалтыг ингээд ямар нэгэн байдлаар нөлөөлөх гээд тахгүй гэдгээс хамгаалж тэр хөрөнгө оруулалтын хуулийг бол хийж байгаа юм шүү дээ. А хөрөнгө оруулалтын хууль дээр маш тодорхой бичсэн. Дотоодын хөрөнгө оруулагч гэж хэм юм бэ гэд. Тэнго дотоодын хөрөнгө оруулагч гэдэг нь Монгол улсад бүртгэлтэй тэг. Монгол улсад одоо татвар хураамжаа төлдөг аж ахуй нэгжийг дотоодын хөрөнгө оруулагч гинэ л гэж хууль дээрээ тэгээ заасан. Тэгэхээр хуулийн хүрээнд Energy Resources дотоодын хөрөнгө оруулагч мөн үү? Мөн. Сая ингээд Twitter-т харж байхад, зурагт харж байхад хамгийн их яриад байх шиг байналаа. За Energy Resources нь бол одоо Монголын компани биш эдгээр гэж ярьж байна. Energy Resources шиг Монголын компаниас өөр Монголын компани болохгүй та нар. Ялгаа баг. Монголд аж ахуй нэг бүртгэлтэй аж ахуй нэгж тийм үү? Монгол бүх татвараа төлдөг. За ажилчдын 99% нь монголчууд, гүйцэтгэх удирдал нь монголчууд. За тэнцээ нэг асуудал байгаа мэдээч нөгөө гадаадаас хөрөнгө оруулалт татах гад MMC гээд Хонконгийн бирж дээр бүртгэлтэй байгаа. Тэнцээ тэгтээ монголчууд нь бараг 60% нь эзэмшиж байгаа. MCS, Petrovis, за Шунхлаа, дээр нь одоо хөдөлთა хөгжлийн баг сүлд нь орж ирсэн. За миний олд сонссноор бол 20 гаруй монгол иргэд өөрсдөө шууд хувьцааг бас худалдаж авсан байдаг юм билээ энэ монголын брокер компаниудаар дамжуулаад одоо BDSEC, Golem Securities, худалдаа TDB Securities гэж бас гадны хөрөнгөний биржээс хувьцаанууд авах боломж нь бол нийлдэж шүү дээ. Өнөөдрийн одоо ийм хавтгай ертөнцид бол а нөгөө талдаа би хэлээд байна. MMC бол Монголын хөрөнгөний бирж дээр өөрийнхөө хувьцааг гаргах эрхэм зорилго бол байгаа. Тэрийг бол бид нар хийнэ. А гэхдээ тэрийг хийхин тулд бас тодорхой нөхцөлийн бүрдүүлж хэрэгтэй. Тэ? Яг нь бол нөгөө талдаа бас зөвхөн монголчууд шүү өөр гадны том том фандууд хөрөнгө оруулалт хийсэн байгаа шүү дээ. За Америк их байна, Wellington гээд 5% байгаа. Лондонгийн Genesis гээд фанд 6.5% байгаа. Ийм том том фандууд байгаа учраас тэдний бас их ашигыг бид нар одоо хүндлээд Монголын эрх зүй орчин, Монголын хөрөнгөний бирж үйл ажиллагаа үнэхээр тогтвортой, найдвартай гэдэгт тэд нар итгэсний дараа бид нар тэрийг хийхгүй бол бас болохгүй л дээ. Тэр энийг бол бид нар хийн цаг нь хийзээ гэдэг л асуулт энэ дэндэг үлдчихэв. Биднээс хамаарахгүй. За дараагийн нэг асуудал нь болох теэр төмөр зам болох теэр ингээ заавал төрийн өмч байх ёстой. Бид нар ингээ авах гээд байна. Дээр нь шиг хятадтай нийлээд авах гээд байна л гэдэг. Яг энэг үйлх юм бол 100%
Монголчууд эзэмшээд бариад дуусгачих боломж 2009 оноос хойш байсан. 9 онд барий гэсэн боловсон. 12 онд бариад эхлүүлсэн, дахиад боловсон. Одоо үнэхээр зах зээл ингээ хүндэрсэн байгаа учраас ялчгүй 49% дээр нөгөө талаа хятадын компаниг оруулж ирэхээс өөр аргагүй нөхцөл санхүүгийн одоо хөрөнгө оруулалт татах үүднээс. Гэхдээ нөгөө талаа цааталтаа хятадтаар дамжаад далайн бон төрөх боломжийг нээж өгч байгаа учраас тэр хятадуудыг бас оруулдаг байгаа шүү дээ. Сая хятадын дарга 8 сард ирсэн. Тинчээ гэрээ зурагдсан манай Монгол улсын ерөнхийлөгчтэй. Тэр нь бол Монголын уулуурхаан бүтээгдэхүүнийг хятадтаар дамжаад далайн бон төрөөд тэгээд олон улсын зах зээлд хүрэх тэр боломжийг чинь нээж өгье гэд гэрээ зураад явцсан шүү дээ. Монголчуудын бидний проблем юу вэ гэхдээ далаад гарцхгүй. Далайн одоо чандын одоо хятадаас өөр зах зээл Япон, Солонгост очиё гэхдээ бид нар одоо хятадыг давж гарах хэрэгтэй болоод байдаг. Нүүрсийг бол онгоцоор дээгүүрэн зөөж чадахгүй. Төмөр замаар зөвөн далайн бомд хүртэл. А тэр төмөр замыг яаж холбох уу? А яаж нэвтрж өнгөрөх үү гэдэг нөхцлүүд нь ойлгомжгүй байгаа. А энэ асуудлууд нь сая өнгөрсөн жил бол шийдэгдсэн. Төрийн эзэмшлийг байх ёстой гэж байна. Төмөр замын хууль гэдэг байгаа. Төмөр замын хууль дээр 6-гийн 2 дээр нь маш тодорхой бол заасан байна. Нөгөө нэг буурал хүн бас яриад байгаа шүү дээ нөгөө талд тий. Тэр хүн ингээд харах дээрээ бол ихний хэсгийг нь уншаад байгаа байхгүй юу? Нийгэмд ач холбогдолтой одоо төмөр замын суурь бүтцэн төрийн эзэмшил дискол төрийн эзэмшил дамгаалсан ач холбогдлын өмчлөл байх ёстой гэд тэгээд зогсчиход байгаа байхгүй. А та нар тэр хуйлаа ингээд одоо legal info гэл манай Монголын бүх хүлтэн дээр байгаа шүү. Legal info C-гэмэн гэл орол төмөр замын тухай тээврийн тухай хууль гэл орол 6-гийн 2 дээр нь ачих юм бол тэр хүн зогссон багагийн дараа таслал байгаа. Тэгээд эсвэл хувийн хөвчлийн хөрөнгө оруулалтаар шинээр барьж болно тодорхой хугацаанд ашиглах нөхцөлтэйгээр гээд маш тодорхой байгаа. Тэрийг л бид нар хийх чинь. Дээр нь түрүүн хэлсэн концессийн хуультай. Концессийн хууль дээр төрийн өмчийн юмыг эхлээд хувийн хөвчл барьчаад ашиглаж жагаад өмчилж жагаад дараа нь төрд тодорхой хугацааны дараа шилжүүлж өгч болох гэдэг нөхцөл нь бол байгаа байхгүй. Гэхдээ тэрийг л хийх чинь. Тэгэхээр бид нар хөрөнгөний оруулна, барьна, бүх эрсдлийн үүрнэ ашиглалтанд оруулна, тодорхой хэмжээнд хугацаанд бол ашиглана, тэрнийхээ дараа тодорхой хувийн төрж хилжүүлж өгнө. 6-гийн 4 дээр нь тодорхой хугацааны дараа тодорхой хувийн төрж хилжүүлнэгээ заасан байна. Яг хуулийнхаа дагуу л явж байгаа. Тэгэхээр бол хууль гэдэг юм аа бүтэн дүр зургаар нь харахгүй бол өөртөө хэрэгтэй хэсгийг ингээ уншаад харж гэнүү та нар гэдэг. Аа өөрт нь таалагдахгүй байгаа хэсгийг нь уншихгүй гэж болохгүй шүү дээ. Маш тодорхой ойлгомжтой бол бичсэн байна. За энэ нэг асуудал. За өнөөдөр бас нэг шинэ юм гарч ирсэн. Тэрийг би бас харсан. Аа эдгэр чинь ингээл нэг оюутгах шиг мөнгөө Монголд оруулж ирэхгүй ингээд гадаад байрлуулах гэдэг юм байна гээл бас яриад л. Гэхдээ тэрийг яг ингээд бүтнээр нь ерөөсөн уншихгүй байгаа хэрэг байна. Тэр нь юу гэж нэг хэвээр Монгол улсад оруулсан ашихаас одоо ордогоосоо гэж байгаа хэрэг. Тэгээ тэндээс бүх зардлаа хасаа татвараа төлөөд үлдсэн одоо хэсгээ чөлөөтэй олон улсын зах зээл дээр олон улсын банкудаар явуулж болно гэсэн. Тэгэхээр бид нэг бүх борлуулалтын орлогоо гадаадад авч үлдэх гээд байна гэдэг мушкаад тах шиг. Энерги зүйлс нь өөрөө Монгол компани, Монгол үйл ажиллагааг явуулж байна. Экспорт хийлээ, төлбөр нь Монголд орж. Тэндээсээ бид бэлтгэл нийлүүлэгчийнхаа мөнгөийг төлнө, хүмүүсийнхээ цалинг тавина. Татваруудаа бүгдийг төлнө. Тэгээд тэндээс нь юм үлдвүүл шүү дээ. Юм үлдээ. Тэгээд ишээ банкны хүүгээ төлнө, банкны зээлүүдэд буцаа төлнө. Тэгээ юм үлдэх юм бол тэр чинь одоо үлдэж байгаа ашиг нь ингээд за тийшээ ингээд гаргая, ноогт ашиг хуваарлаа. Тэгэхээр гадаадд байгаа хөрөнгө оруулагч нартаа бас ноогт ашиг хуваарлах боломж нь байна шүү дээ. Тэгэхээр бүх татваруудын төлнө шүү дээ. Дандаа ингээд эсвэл тутуу уншаад тутуу юм ойлгодог хүмүүс юм уу? Эсвэл үнэхээр ингээд мушгиж албаар үгээр тоглоод байгаа юм би ерөөсөй гайхаад байгаа юм байна. Зүгээр хамгийн хорлонтой юм нь болох теэр бид нар тодорхой хэмжээнд бизнес эдлэхтэй учраас гэрээ хилцэл явж хахад ямар нэгэн байдлаар байр сууриа илэрхийлэх боломжгүй байгаа даа. За энэ гэрээний ач холбогдол нь юу юм бэ гэхээр ерөнхийдөө олон нийтэд зөндөө ярьсан багт 200 сая долларын урчлага консорциумын зүгээс шууд улсын төсөлд бол орж ирэх боломж нь бүрдэнэ. Тэгэхээр одоо энэ долларын ханш гих метийн зүйл болоод байгаа асуудлуудыг бол шийдвэрлэх ихний ээлжинд бол боломж нь бүрдэж байна. Улсын төсөв одоо хэдээр тасарчлаад гэж бас яриад байна. За дараагийн зүйл нь болох төр Чалко гэдэг нэг зовлонтой компанид үртэй болчлоо тий. Ингээл яваад байгаа шүү дээ. Тэгээ яг ингээд тооцоогийн ингээд
хийгээд авах юм бол за одоо баг $150,000 бэ лээ. Тэгээс жилийн 10-14% хүү гүйж байгаа байхгүй тэрэн дээр. А тэр нь гүйхтэй тэгээс сар болгон тооцогдоод хүү дээр нь ишээ хүү бодогдоод яваад байгаа байхгүй. Тэгвэл зэрэг Монгол улс хурдхан шиг барагдвал төлөхгүй бол ерөөсөө ингээл яваад байгаа байхгүй. Хэзээч барагдахгүй ингээд нэг үрийн циклд орцсон байгаа байхгүй. А тэрийг бол консорциум барагдуулъя, палюстия төлөё, $150,000 төлөё. За 200 сая, 300 сая долларын ачаал шууд байхгүй болчлоо, тийм үү? За дараагийн юу нь болох теэр төмөр замд хөрөнгө оруулалт ингээд $280 сая ингээд нэг хагас тутуу ингээд бариад үлдээсэн. Тэрийгээ дуусгах яг теэр мөнгө байхгүй. Болиох теэр тэр барилга байшин чи яадаг үлээ ингээд барьж байгаа хагас орчигчтэй балах суулаа сүулдэ тэгээ ямар ч ашиглах юмгүй байхгүй болчтой шүү дээ. За тэрийг бид нар төрөөс гаргасан Чингис бондын санхүүчдэр хийсэн $280 сая за шалгаад үнэхээр тэр мөнгө нь тэ ороод бодиттой ажил болсон байноуг гэдгийг тэр чинь бол бизнесийн зарчим шүү дээ. Аудит нь хийгээд окей. Тэгээд $280 сая төрд буцаагаад өгчихье гэж байна шүү дээ. Тэгээд тэр төмөр замын дуусгах чинь гэж байгаа байхгүй. Төрөний дурдсан тэр концессийн залтаар нь. Тэгээд 30 жил консорциум үйл ажиллагаа явуулж байхдаа ашиглаж байгаа 30 жилийн дараа 51% нь төрд үнгүй шилжүүлээд өгчээл гэсэн тийм юм байна. Тэгтэр бол төрөний дурдсан 200, 150 чалкогийн юу. Тэгээд дээр нь тэр 280 гэдэг. Инхтерч одоо 350, 550, $630 сая ерөөсөө шууд марга одоо гэрээ зурагдаал тодорхой хугацааны дараа нөхцлүүд нь биелэл батлагдсанаас хойш шууд энэ ачаа Монгол улсын засгийн газрын төсвийн ард түмний нуруунаас ингээд салж байгаа байхгүй. Тэгэхээр энэс илүү боломж бол яг одоогийн нүүрсний зах зээл төр бол үнэхээр хэцүү. Хөрөнгө оруулагч нь бол олдохгүй. Сая бол нэг хоёр айл санал өгсөн шүү дээ. Нэг нь одоо манай байгуулсан консорциум, оролцсон консорциум, нөгөөх нь Peabody. Peabody яг зүгээр нэг үг хэлэхэд юу гэж хэлсэн гэхээр бид нар хөрөнгө оруулалт хийхгүй. Тэгэхээр эрхийг бид нар өгчих. 5 жил харж байгаа зах зээл сайжруулах бид нар хөрөнгө оруулалтыг хийж эхэлье гэдэг санал өгсөн. Гэхдээ тэгээд тэр сонголт нь зөв юм бол окей тэгвэл улсыг хурлж тэгэн шийдвэрээ гаргаад за Peabody дүгээ тэгээд эрхийн өгчээ гэхдээ 1 доллар ч өгөхгүй а 5 жилийн дараа зах зээл сайжруулах юм бол maybe Peabody хөрөнгө оруулалт хийх юм а тэр нь зөвгөл үгүй шийдэлтэй тэгэл пашаста бид нар яах вэ эсвэл үзэж чадахгүй шүү дээ төрийн бүрэн эрх мэдлэн шүү дээ а бид нар болох теэр бодиттой санал өгсөн гэрээ зурлаа төрөний зурдаар $600 гаруй сая одоо ийм contribution-ыг бид нар өгч чаднаа гэдэг Энэ зах зээлийн нөхцөл тийм санал өгөх үнэхээр хэцүү байсан. Хамгийн эцсийн шүрүү бүртлээ бүх юмаа шавхчаа шинийг гаргаж ирсэн. Яагаад ингээд ER энд ингээд орох гээд ингээд тэнхтээд байгаа юм бэ гэж баг зарим хүмүүс асуугаад байгаа байхгүй юу? Яг энийг үлэхэд бид нар бүр ийш дахиад үрж байгаа ачаан дээр дахиад бүр илүү ачаа үрж байгаа байхгүй юу? Тэгэхээр зарим хүмүүс нэг инээдэнтэй сонсогдож магадгүй. Бид нар хийхгүй бол хин хийх юм бэ л гэдэг юм бид нар яг үнэхээр яалтгүй тийм юм орчоод байгаа байхгүй юу? Одоо энэ улсын эдийн засгч ингээд үнэхээр хэцүүдэд байна. Тэгээд энэ Монголын эдийн засаг ингээд нураад унахыг бид нар зүгээр Монгол хүмүүс үежиж хараа суугаадах юм уу гэдэг асуудал тулах гэж байгаа байхгүй. Тэгвэл бид нар чадах юм бол үзээд авалтын энэ хариуцлагыг нүрээд явуу. Өөрийн гэсэн хувь нэмрээ оруулъя л гэдэг үднээс иш явах гэдэг. Тэгэхгүй бол энэ нүүрсний салбар уу? Нүүрсний салбар уу бол Монголын экспортын одоо 40% бүрдүүлж ирсэн салбар шүү. Нэг талаас бол бас үндэсний аюулгүй байдал занл хийлж гэнэ гэж амар хэрэгэд байгаа. А би харин бүл эсэргээрээ 5 толгой явах юм бол үндэсний аюулгүй байдал хэрэгтэй гэж бодод. Зүгээр товчхондоо би гадаадын хөрөнгө оруулалтыг эсэргүүцдэггүй хэрэгтэй гэж ойлгож байна. Тэгвэл өнөөдөр та нар хараарай. Монголын эдийн засгийн худлаа ирсэн бараг 40% нь GDP-ийн 40% нь оюутлахыг бүрдүүлнэ гэж яриад байгаа шүү дээ бид нар. Гадаадын хөрөнгө оруулалтын одоо бараг 90% нь оюутлахыг олчлоо шүү дээ. Монгол улсын иргэн хүний өвд харах юм бол нэг ач хүү нэг чинь Rio Tinto гэдэг компани байр суурь нөлөө асар том болчихж байгааз. Тэд нар хөрөнгө оруулалтаа Монголд хийж байгаа зүг тэр дээр авчирч байгаа. Тэрийг бол би үгүйсэхгүй. Би зүгээр Монгол хүний нүдээр харах юм бол эцсийн дүндээ чи ганц мөртөл болчихчих шүү гэж байгаа юм. А тэр хүнд ямар нэгэн байдлаар маргаан үйлстэй гэхэд хизээч дийлж чадахгүй болчихчих байгаа юм. Одоо мэтгэлцэх юм уу? Ямар нэгэн асуудал гарлаа. Монгол улсын зүв байлаач гэсэн бид нар яаж чадахгүй болчиход байгаа юм. Ягад өнгөл тэгвэл бид нар хөрөнгө оруулалтад зогсоолоо. Тэгвэл бид нар экспортод зогсоолоо. Тэгвэл бид нар та нарыг олон улсын шүүхт өглөөхөд бид нар тэгэл нэрээ юу вэ?
За манай гадаадын өрөнгөөр бол байхгүй болчтой. За экспорт байхгүй болчтой. За их шиг ингээд мартаа тэгээд нүдэ ханаад явъя л гэдэг тийм байр суурьд орчиж байгаа байхгүй. А энэ бол үнэхээр бодит байдал. А тэгэхээр би юу гэж хэлээд байгаа гэхээр таван талх уу. За тэр ноён уул вэ нү те? Тэр аревагийн уран вэ нү? Бодитоо ингээд хөрөнгө оруулалт болоод яваадах тэр асхтын мөнгө орд мөнгөний орд вэ нү? Тэр макийн тэр цагаан суурга вэ нү? Төр хувийн эвчлэн ялгаа байхгүй энэ төслүүдэд явуулж ийж тэнцвэржүүлэх хэрэгтэй болчиход байгаа байхгүй. Энэ чинь үндэсний аюулгүй байдлын одоо үнэхээр үзэл бодол байлгүй дэ гэж байгаа байхгүй. Эдийн засгаас солонгоруулъя гэдэг байгаа шүү дээ. Уул орхоогоо сэтгэхийн хамаатай болчиход байгаа гэдэг шүү. Тэр үнэн. А гэхдээ тэрнээс өмнө тэрэнд хүрэхээс өмнө ядаж солонгийн нэг өнгөө туяарулчих гэдэг байхгүй. Тэгэхгүй бол одоо сүултээ нөгөө солонгоруулагч биш нэг гүн өнгөтэй болоод тэр нэгэн өнгө нь ерөөсөө бүр ашиг бүр ингээд нэг диапазон дотор орчиж байгаа байхгүй ойлгохоо гэдэг. Эдийн засгийн хувьд комодитинууд нэг комодитигаас хамааралтай болно гэвэл маш эрсдэлтэй. Зэсийн үн маргааш 2000 болоод урамд яах юм? Нүүрстэй байя, зэстэй байя, алттай байя, мөнгөтэй байя. Ядаж өөрөөр комодити, өөрөөр нэр төрлийн уулуурхаан бүтээгдэхүүн чинь зах зээлийн савлгаа нь ядаж арай өөр биш. Төмрийн өдр, коогчх нүүрс, эрчим хүчний нүүрс, зэс, одоо молибден, алт ингээд тэр одоо төрлүүдийн бас салбар дотор нь ядаж портфолиотой болно л гэж байна. А дараа нь 5-10 жилийн дараа тэр уулуурхаагаас орж иж байгаа мөнгөө буцаагаад хөрөнгө оруулалт хийгээд оюуны боловсралтаа хийгээд тэр оюуны ухаандаа авсан хүмүүсээр буцаад бизнесээ хөгжүүлнэ шүү дээ. За, Energy Resources гэдэг компани бид нар яг уу ER гэдэг нэрлээ сурцсан. Энэ маань өөрөө Монгол улс бүртгэлтэй тийм. Монгол улс татвараа төлж байгаа Монгол улсын аж ахуй нэгж тийм үү. За, энийхээ доор түрүү асуусан ухаан өгөхийн UHC гэж бид нэрлэдэг байгаа. Ашиг малтхлын тусгай зөвшөөрөл нь байгаа тийм. Одоо лиценз гэж яриад байдаг шүү дээ манайх. Лиценз нь бол ашиг малтхлын хуулиар зөвхөн дотоодод байгаа бүртгэлтэй аж ахуй нэгж лиценз биш болдог байхгүй. Тийм учраас Energy Resources нь өөрөө лиценз биш. MMC ямар нэгэн байдлаар тэр лицензэд ямар нэгэн одоо юу байхгүй. Гадны компаниуд л. Тэр бүтц бол бүх Монгол компаниуд төрөл яг тэгж явж байгаа. Яг тэр ингээ олон охин компанитай юм бэ гэд ярьж байна. Энерис технологи гэдэг компани байдаг. За, United Power гэдэг байдаг. Ухаан удаг ус хангамж гэдэг байдаг. Transpower гэдэг байдаг. За, Energy Resources Rail гэдэг байдаг. Тэгэхээр нэрнээс нь үжээ яг чиг үүргэн ингээд ойлгомжтой болоод байгаа байхгүй. Энэ бол ерөнхийдөө цахилгаан станцын одоо үйл ажиллагаа эрхэлж байгаа охин компани. А тэр нь тусгай зөвшөөрлүүд нь бүх лицензүүд нь аж ахуй нэгж дээрээ гарсан баг хэвээр. Тэгэхээр тэр бүх лицензүүдийг бид нэр Energy Resources дээр авах гэхдээ бас их төвөгтэй. Яг бол энэ чинь нөгөө уулуурхаан үйл ажиллагаа эрхэлж байгаа компани учраас бусад тэр бүх аж ахуйн зөвшөөрлүүдийг нэг компани дээр төвлөрүүлээд тахт нь бас боломжгүй. Жишээлбэл бас нэг юу байгаа. Одоо ухаан удаг ус хангамж гэдэг байна. Энэ бол яг бодиттой нөгөө ус ашиглах зөвшөөрөл ингээл одоо төчнөө зөвшөөрөл байгаа шүү дээ. Тэрийг бүгдийг ингээд нийцүүлээд ингээд бас явж байгаа. Бас нэг аж ахуй юм байна гэж. Ерөөсөл ухаан ус хангамжаараа дагнсан тэр бүх зөвшөөрлүүдийн бас яар дээр наваадах боломжгүй тийм үү? За, дээр нь ингээд транспо гэдэг маань тээвэрлэлтийн үйл ажиллагаа эрхэлдэг. Тээвэрлэлтийн үйл ажиллагаа эрхтэй дахиад бас бахад тусгай зөвшөөрөл хэрэгтэй. Олон улсын тээвэр зуучин ирэх авсан баг хэвээр автотээврийн газраас тэндээс тэгсэн баг хэвээр машинуудаа бүртгүүлсэн баг хэвээр ингээл явж байгаа хэрэг. Тэгэхээр ингээд төрөлжүүлээд салгахгүй тэр бүх олон тусгай зөвшөөрлүүдийг нэг аж ахуй нэгжээр аваад үйл ажиллагааг зохицуулаад явуулах хэрэгтэй. Үнэхээр хэцүү болоод эхэлж байна. Энэ өөрөө CHPP гэж нэрлээд байдаг. Нүүрс баяжуулах үйлдвэрийн аж ахуй нэгж аахгүй. Одоо яг манай баяжуулах үйлдвэр. Нүүрсний баяжуулах үйлдвэр. Энэ хөрөнгө оруулалтууд нь яг энэ аж ахуй нэгжээр хийгдээд дахиад бас тодорхой зөвшөөрлүүд авагдана, бүртгэл хийгдэнэ, өмчийн бүртгэн. Нөгөө талаас Energy Resources гэдэг чинь Улаанбаатар хотод бүртгэлтэй Монгол улсын аж ахуй нэгж аахгүй. А энэ өмч нь болох төр өмнө говь байгаа юм шүү дээ. Энийн өмч нь өмнө говь байгаа. Энийн өмч нь өмнө говь байгаа. Энэ гурван компани өмнө говь аймагт бүртгэлтэй аж ахуй нэгж байгаа байхгүй. Тэгэхээр аймгийнхаа татвар тарьяалагддаг
аймагта өмчн байгаа одоо Өмөргөө аймгийн нутаг дэвсгэртээр цахилгаан станц баригдсан байгаа учраас тэнцээ хөрөнгө нь бүтгэлтэй бас тийм асуудал байгаа. Нөгөө талаас бид нар бас энерги ресурсын салбар гэж байдаг юм. Ухаан удирдах салбар гэдэг. Манай бүх уурхаан ажилчид бүгдээрээ энэ салбар дээр бүтгэлтэй, салбар нь Өмөргөө бүтгэлтэй ингэснээр нийгмийн даатгалын шимтгэл татвараас одоо нөгөө цалингийн татвар авч байгаа шүү дээ 10. Тэр бүх юм нь аймгийнхаа төсөвт орж байгаа байхгүй. Ингээд бид нараас тодорхой хэмжээний зохицуулалт хийж, тодорхой татвар, тодорхой мөнгө урсгад аймгийн орон нутгийн төсөв рүү гаргаж өгч байгаа байхгүй. Тэгэхгүй бол манай зохицуулалтаар яадаг гэхээр том аж ахуй нэгжүүдээ, ИАР шиг аж ахуй нэгжүүдийг бүгдийн татврын ерөнхий газар руу татаад авчдаг. Тэгвэл бод нөгөө аймгуудын бүхэмдэд, орон нутгийн бүхэмдэд шүү дээ. ММС-ийн засаглал яадаг юм бэ гэд ярьж штэ. За ММС гэдэг компани маань өөрөө Гонконгийн хөрөнгийн бирж дээр бүртгэлтэй байдаг. 0975 гэд кодтой. Energy Resources Corporation гэд Монгол дахь охин компани байдаг. Энийхээ доор Energy Resources гэд байгаа байхгүй. Энэ өөрөө одоо Монгол бүртгэлтэй аж ахуй нэгжүүд. Energy Resources-ийн толгой компани Energy Resources Corporation. Гэтэ энэ бол яг үйл ажиллагаа энд ч бүх хүн ажилтан бүх өмч энд ч байгаа. Төрөний ухаантай лиценз цаг баяжуулах үйлдвэрс таанц одоо бүх юм энд ч нэ байгаа байхгүй. А эдгээр болохдоор ерөнхийдөө төрөнд тулцсан хөрөнгө оруулалт босгох одоо тэр гүүр гэж хэлдэг байхгүй. Одоо энэ Монгол байл гадаадад очиод эндээс мөнгө татах хэрэгтэй. А эннийх нь дээр нь буцаад нөгөө Монгол компаниуд нь байгаа шүү дээ. Одоо шунгалаа. Одоо худалдаа үйлчлийн банк гэдэг. Эдгээр нь бүгдээрээ нийлээд 60% багхгүй. 60 орчим. А үлдсэн 40 орчим хувь нь болох тэр одоо тэр хөрөнгийн бирж дээр хөрөнгө оруулалт хийдэг том том фондууд байгаа. Америкийх, Европынх, Сингапурынх, Гонконгийнх. Тэгэхээр энэ бүх хөрөнгө оруулагчдыг beneficial ownership те яг эцсийн хөрөнгө оруулагч нь бүгдээрээ ил тод ингээд ээлттэй байгаа байхгүй. Манай Монгол бас нэг юм байдаг. Энэ компани өмчлөгч нь энэ юм байна гэд эннээс дэше хим байгаа ингээд мэддэхгүй ингээд алга болчихдог байхгүй. Тэрнийх нь ард улс төрчж байгаа юм уу? Микки Маусч байгаа юм уу? Тэ? Хаттан байгаа юм уу? Америкн байгаа юм уу гэдээ асуултын тэмдэг. А манай компаниуд бол та нар ерөөсөө вебсайт дээр нөрөөд жилийнхэн тайлбаруудыг харах теэр бүх ultimate beneficial ownership эцсийн дүндээ хин дээр очиж чинь гэдэг нь амар ил тод нэлээдтэй байхгүй. А энэ ч гэсэн олон улсын банк санхүүгийн байгууллагууд сүүлийн үед ялангуяа маш их шаарддаг болсон. Ягаад гэвэл одоо тэр терроризм мөнгө угаах тийм үү? Хүний найма хар тамхи энэ бүх юм чинь одоо тэр траст гэж яриад байгаа нууцлал арын эзэн мэдэгдэхгүй юм компаниудаар арилжаа найма их хийгддэг. Тийм учраас одоо жишээлбэл Европын хөгжлийн банк байж тээ EBRD гэж Монгол бас үйл ажиллагаа явуулдаг. Бас манай хувьцаа эзэмших шүү дээ. IFC гэдэг олон улсын хөрөнгө оруулалтын сан дэлхийн банкны манай хувьцаа эзэмшдэг. А эдгэр чинь бас EBRD манай зээл өгч ирсэн. Тэгэхэд ерөөсөө ultimate эцсийн тэ beneficial shareholder руу чи хийм бэ гэж байнга асуудаг байхгүй. Ягаад гэвэл энэ компани энэ дээр зээл өгж байгаа энэ компани хувьцаа эзэмш нь яасан юм бэ гэж зогсохгүй. Энийн ард нь хим бэ? А тэгвэл энийн ард нь хим бэ? А MCS-ийн ард нь хим бэ гэж хөтлөж очиж байгаа байхгүй. Тэгэл MCS-ийн ард нь ингээд очих таар энэ од жаргал од гэж ингээд 10 хэдэн хүн байгаа шүү дээ 11 хүн байгаа шүү. Тэр хүн дээр хөтлөж очиж байгаа байхгүй. Тэгэхгүй бол энэ нөгөө хөрхий талигач Осама бин Ладен ч байгаа юм уу те? Ямар нэг террорист ч байгаа юм уу? Нөгөө мөнгө угаахтай тэмцэн эсвэл нөгөө солонгосын хин бэлээ Ким Чон юу ч хэлээ тэр байгаа юм уу гэл тэрийг ингээд мэдхийн тулд энэ бүх юм айл тавьж байгаа байхгүй. Монгол компани дээшээ явлаа нэг толгой компани энэний цаана юу байл гэхтэр мэдэхгүй.
бүтэц олон улсын санхүүгийн зах зээл дээр гарч байгаа бүх компаниуд хийж байгаа бүтэц. За, алсын хараатай холбоотой нэг асуудал ирсэн. Алсын хараач бэлчтэй гэх юм бол тэгээд тэтгэртэй л гарах хэрэгтэй юм шиг байна л та. Тэгэхээр бол бас бийлэх болоогүй ишээ хийх ажил зөндөө байна. Нүүрс болон нүүрсэн бүтээгдэхүүн гэдэг маань бид нар бас арай л дөнгөж эхний шатндаа явж байгаа. Би ч өөрөө хими инженер юм шүү дээ, мэрэгчлээ. Аль шатн дээр явж байгаа гэхээр, за нүүрс нэг газар доор байлаа. За, энэ газар доор болох байл энэ бол зүгээр нөөц баялаг. Гэтэ эдийн засгийн эргэлтэнд ороогүй. За, дараачи авах юм. За, нүүрсээ олборлоод эхэл. Ухаад эхэл. Майнинг тий олборлт. Энэ бол үнэхээр эхний алхам. Хөрсийн хууллаа. Энэ нөөц баялагийг эдийн засгийн эргэлтэнд оруулж байгаа эхний алхам шүү дээ. Олборлолт уурах. Алт дээр ч ажиллах нь зис дээр ч. Түүнээс биш, энэ газар доор тэрбум тон нөөц байгаа. Борлуулах хүн 100 доллар. Тэгэхээр чинь 100 тэрбум доллар энд ч байна гэж хэлээд байгаа. Тэр логик буруу байхгүй. Тэр чинь эхлээд ухах хэрэгтэй. Энд чинь зардал гарна. За, нүүрсээ ухаад гараад ирлээ. Баяжуулах үйлдвэрлүүгөө оруулна. Энд чинь бас нэг зардал гарна да. Тэнгууд арай нэм үүртг шингэсэн бажмал болчлоо. За, энэ бажмаллаа бид нар одоо экспортлж байгаа байхгүй. Монголын уулуурхаан салбар ерөнхийдөө одоогийн байдлаар нүүрснэр ийм байна. За, оюутлахо эрдэнэт ямар байна? Одоо зис тийм үү? Зисийн хүдэр. Та нар бүгдээр арах юм бол манай Монголын экспорт одоогийн байдлаар бүх төрлийн бүтээгдэхүүн дээр дээдлийн цэгэнд болох дээр ерөнхийдөө л бажмал болоод дуусчихж байгаа байхгүй. За, алт арай өөр бах тийм үү? Алт чинь нөгөө ингээд битээрэ байж байгаа тэрийг нэг хайлуулаад жоохон шигшээл алт болчихж байгаа. Ерөнхийдөө бусад уулуурхаан бүтээгдэхүүн бол хүдрээсээ бажмал болоод тэгээд экспортлогдчихж байгаа байхгүй. Энийний дараагийн алхам юу вэ гэхээр одоо яг зэсийн хүд одоо хүдрийг бажмал болгоод зэсийн бажмалаа зэс болгох. Яг катодын зэс вэ нүү? Тэ одоо яг металл зис болох тийм үү? Төмрийн хүдрээ баяжуулаад төмрийн хүдрийн баяжмал болголоо хайлуулаад бол төмөр болгох. Ам болгох, ширм болгох. Нүүрсний үед яг хөхтөр дахиад баяжмал боллоо дараагийн боловсруулалт нь болох тэр коксын үйлдвэр, кокс химийн үйлдвэрлэл байхгүй. Тэрний хөрөнгө оруулалтууд бол хамаагүй массивны дахиад илүү том юм яригдаж байгаа хөөх. Тэгээ түрүүний дулцаар заримдаа манайх ингээд өсрөх гээдэг байхгүй. Эмчээрэ байжснаас шууд ийшээ орж ирэх гээдэг байхгүй. Одоо энэ дараагийн процесс шүү дээ. Дараагийн одоо үйлдвэрлэл. Эндээс шууд ийшээ ингэж өсөрж орж ирнэ. Гэхдээ мөнгөний хаанаас олох юм бэ гэдэг асуулт гарч ирдэг байхгүй. Тэгэхээр бид нар ийшээ очих хэрэгтэй. Дотооддоо илүү нэмэн үртэх шингээх хэрэгтэй. Төмөр хайлуулах үйлдвэртэй байх хэрэгтэй, зэсийн үйлдвэртэй байх хэрэгтэй. Энэ бүх юм бол байх ёстой. Гэхдээ цагийн юм цагтаа эхлээд энийгээ хийдик болчих. Энийхээ дараа энийгээ хийдик болчих. А энийхээ дараа тодорхой хөрөнгө төлөөсөд дахиад хөрөнгө оруулт хийж штэ. Тэгээд энэ ч нэрийг гэж байгаа. Тэгтэр баг багаар ингээ алхаад улсаа хөгжүүлье гэж байгаа. Түүнээс дандаа хувьсгал хийж үсрээд яах юм бэ гэж аахгүй. Тэр чин дандаа коммунистууд хийдэг байсан шүү дээ. Одоо нөгөө Мао ч бид нар өөстө төмөр хайлуулсан дэлхийн номер 1 болно ингээл айл болгон ширим хайлуулаад хамаг юмыг хураагаад дандаа тэгж нөгөө эдийн засгийн огцом өсрэлтийн онл монл гэж гаргаж ирээл Сталинч тэр Маоч тэр дандаа тийм юм болдог байхгүй. Тэгээ нийгмээрээ тоглодог байхгүй. Монголчууд өөрсдөө боглох хэвээр гэсэн хөрөнгө оруулалт татчих байгаа хүмүүс тэр хүмүүс ч итгэхэд өгч байгаа хөөх.
Тэгэхлээр гайхдаг байсан. За бол ингээ уулзъя гэдэг хэн 30 минут чамаагүй уулзъя гэдэг юм бил. Тэгэхлээр гайхдаг байсангүй. Юунд нь уулздаг юм бүх материалаа явуулчин тийм үү? Мэйлэр явуулчин, тайлангуудаа биччин. За уулзъя гэж зачим нь одоо хийх ажил байхгүй да тэгдэг юм бахтай гайхдаг байсан анх. Сүүлд нь би юуг нь ойлгосон хэвчээр тэр хүмүүс чинь нүдээ чи харах гэдэг байхгүй. Юу ярих нь үг гэдэг. А ярих юм тэр 30 минут дотор нэг тийм чухал биш. Зүгээр филинг авах гэдэг шүү дээ. Нүрээ чи хараад асуудал асуулаа яаж хариулж гин. Тэгин гутаа тэр 30 минутын дотор тэр хүмүүс чинь дүгнэлтэй яж байгаа байхгүй. Бид нар ингэ IPO хийхийн өмнө анхны Монгол компани явахад баг Монгол гэдгийг хаана үйдгийг гэдгийг зааж өгөх хэрэгтэй болж байгаа байхгүй. Сүүлд нь бас ингээд одоо байнга явдаг шүү дээ. Жилдээ 1-2 явдаг юм. Байн гочод уулзсан өдөрт за баг 10-20 уулзалт хийж байгаа шүү дээ. Бис өглөө босоод буугаал бам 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 гэж ориг болтол. Уулзалт болгоны 30-45 минут явна. Тэгэл ерөөсөө ингээд фандуу тойрол тойрол явчихдаг байхгүй. 7 өдрийн дотор дэлхий тойрно гэж ярьдаг шүү дээ. Ерөөсөө яг тэгдэг байхгүй. Хонконгод хүмүүстэйгээ уулзлаа. Маргааш нь Сингапурт уулзлаа. Сингапуроос нислээ Лондонд өглөө буулаа. Өглөө нь босоод шууд хүмүүстэйгээ уулзлаа. Оройн нь Нью-Йорк нислээ. Нью-Йоркоос Бостон нислээ. Бостонгоос Сан Франциско нислээ. Тэгээд Сеулдар дамжаад Улаанбаатарт ирлээ. 7 өдөр өнгөрлөө. Онгоцны буудал, зочид буудал, офисос өөр юм хараагүй. Юус тэгэл өнгөрчдөг байхгүй 7 өдөр. Өглөө 8-аас орой 9 хүртэл уулзалтууд ингээл ерөөсө дараалал. Тэр хугацаанд явж байхдаа аль хор их олон хөрөнгө оруулагчтай уулзаж зөв мэдээлэл өгөх. Тэр хүмүүс чинь бас хичнээн 100 олон мянган компанитай уулзаж байгаа байхгүй. Монгол, Зонгол, Индонез, Орос, Америк, ерөөсө ингээл дэлхийд даяар ингээл адилхан бүгдээрээ хөрөнгө оруулалт ирж очиж байгаа шүү дээ. Тэгэхэд чамд 30 минут байна. А тэр хөрөнгө оруулалтын санг хариуцж байгаа менежерт шийдвэрээ гаргахын тулд тэр 30 минут чухал байгаа байхгүй. А тэр бусад тэр тоо бодох те энэ компани сайн муу, санхүү нь ямар уу, ашиг олж ийнү тэрийн дандаа нөгөө бэк артал нь хийчихэж байгаа байхгүй. Тэрийн би ярьж өгсөн ярьж өгөөгүй тэд нар өөрсдөө хийдэг өчнөө арим аппарат ажиллаж байгаа байхгүй. Судалгаанууд юм. А зөвхөн гэхдээ тэр персонал тач тэр хүн юу ярьж байна? Ямар шүү нөхтүүд байдгийг нэг хараатахыг гэдэг юу бол хүний харьцаа арилаг уу байхгүй. Ягаад гэвэл хөрөнгө оруулах гэдэг чинь ихтгэлцэл байхгүй. А манай монголчууд яаж нэгтээ тэр ихтгэлцэл нь өстой яаж будаа болох уу гэдэгт л гарчж байгаа шүү. Юу гэдгийг ерөнхий сайд нь очиод нэг юм хэлэн гут маргааш нь бас нэг дарга нь очиод шал өөр юм яриад. Тэнгуут нөхтүүд чинь ухаашлахгүй шүү. Хэлэхгүй шүү. Тана ерөнхий сайч өчт төр ирээд ингэсэн шүү дээ. Чи өнөөдөр тэгж хэл чинь тэгэл хэрэлдэт тах цав байхгүй шүү дээ. За, ингэ гэдэг юм байна. За, ингэ гэдэг юм байна. За, дүгнэлт юу энэ монголчууд ерөөсөө уучраа олдгоо хүмүүс юм бэ? Ийшээ хөрөнгө оруулалт хийх юм бол бид нар алуулах юм байна гэдэг шийдвэр гаргаж байгаа байхгүй. А тэд нар Монголд хөрөнгө оруулалт хийхэ болдоо гэд тэр фанд ингээд сүнөөд алга болдоод бутраад алга болчих юм байхгүй байхгүй. Хин хохирч जैन, Монгол хохирч जैन, манайхаар оруулж ирэх хөрөнгө оруулалт ерөнхийдөө төрөний хилдгээр ойлгохоос өөр юм байхгүй болчлоо. Ямар азар тэр оюун толгойн 6 тэрбум төгрөг хөрөнгө оруулалт үүшээ хийцэн байсан. Тэрэндээ л хорогдоод хөрөнгө зээл явж чадахгүй ингээд би яваад байгаа шүү дээ нүгээр. Тэрийг хийгүүс бол аль төрүний заа баяртайгаа явцсан байгаа бол бит. Одоо манай төр засгийн ч гэсэн одоо энэ олон улсын зах зээлтэй харьцаад эхэлсэн шүү дээ. Чингис бонд гаргана, засгийн газрын бонд гаргана гэдэг чинь тэр хөрөнгө оруулагчдаас босч ирж байгаа шүү дээ. Одоо хүмүүс ингээд байнга яриад байгаа. А бид нар 17 оноос Чингис бондоо эргэж төлөх ёстой мөнгө байхгүй яана гэдэг байгаа шүү дээ. Мөнгө байх шаардлага байхгүй яг нэг үүрэг байл. Яг бол санхүүгийн хэрэгсэл чинь одоо дахин санхүүжүүлэх рефинансинг гэдэг юм байна шүү дээ. Итгэлцэлээр тулгуурладаг гэдэг нь шүү дээ. Бид нар за Чингис бонд би зөв санаж байгаа бол 12 оны 12 сард гаргасан байдаг баха. Тийм. Мөнгө нь орж ирсэн. Тэгээд 5 жилийн дараа 500 саяын ч үү би зөв санаж байгаа бол тэгдэг чи 17 тийм үү? За нөгөө 1 тэрбум нь 10 жилийн бонд тийм. Энэ болох дээр 10 жил гэдэг чинь 22 оны 12 сард. Одоо график нь ийм багхгүй юу? Манай Монголд орж ирсэн мөнгө нь энэ байна. 1.5 тэрбум. За, буцаад төлөх график нь 500 энчээ. Энчээ 1 тэрбум багхгүй. Бид нар итгэхэд өгсөн багхгүй монголчуудад. А энэ хугацаанда бид нар итгэлийн бүр илүү болох хэрэгтэй байсан багхгүй. Бид нар чинь мөнгө авчаад захиран зарцуулахтай үнэхээр хариуцлагатай ханддаг юм байна. Хий гэсэн юм а хийдэг юм байна.
Түүнээс чинь ингээд өрн тар хийчдэх юм байна. А тэр жисийн үн унсан, нүрс унсан, улсын төсөв тасарсан тэрийг бол хөрөнгө оруулах шүү дээ. Ойлгож шүү дээ. Монголоос хамаарахгүй шүү дээ. Төсөв нь хэцүүтцсэн байх, экспортын орлого нь буутцсан байх. Тэр бол хинч тохиолдох боломжтой зүйл. Хамгийн чухал нэг том хэсэг нь болох тэр төрүүний эдийн засгийн үзүүлэлтүүдээс гадна тэр этик нь ямар байна гэж хараад шүү дээ. Тэр асуулт энэ асуугаад байгаа зүйл. Тэгэхэд бид нар юу хийх ёстой вэ гэхээр энэ 5 жилийн хугацаанд итгэлийг бүр илүү давшруулж авах ёстой байсан байхгүй. Тэгсэн байсан бол Монгол улс яг энэ ингээд болох үед дахиж шинэ бонд гаргаад жишээлбэл 1 тэрбумыг гаргаад 500-ыг энийг төлөхөд зарцуулаад үлдсэн 500-аар нь дахиж хөрөнгө оруулалт улстай хийгээл. Тэгэл ингээд анх авсан хөрөнгө оруулалтын хэмжээнүүдэ нэмээл зөв зарцуулаад дахиад санхүүгийн чадхаа дээшлүүлээд ингээд яваадах боломж үйсэн байхгүй. Тэгэхэд манайх яасан? 12 оноос хойш одоо 15 он болчлоо. Ерөнхийдөө тэр итгэлийг илүү болгосноо гэдэг бол маш том асуултын тэмдэг.